Тариаланчид ярьж байна подкаст цуврал энэ удаагийн дугаарыг Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сумаас бэлтгэж хүргэж байна. За яг одоо бид Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сумын нутаг Яргаатын ар гэдэг газар суугаад ярилцж байна. Тэгэхээр манай энэ удаагийн нэвтрүүлэг Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сум газар тариалан эрхэлдэг Агро Индекс компани ерөнхий агрономч Тамир оролцож байна. За сайн байна уу та? Сайхан амарч байна уу? Аа, сайн, сайхан амарч байна. Та бүхэн сайн явж байна уу? Аа, сайн явж байна. Тэгэхээр намрын сүүл саргаад хэд хоног сайхан налааж исэн намрын дүнгэр ингээд өнөөдөр бас та тэрийг ярилцж байгаа өнөөдөр ингээд цас хургаал цас орцсон байж штэ, тийм ээ. Тэ. Зам байсан бол одоо хувьдаа хүн хур бороо нэг хорыг өсдөг байл. Одоо намрын энэ цагт бол энэ жилийн нэг бороо их орой орсон учраас тарианы болтж байгаа хойшлоод, тэгээ бидний хураалт нэг жоохон 10 хоногор хойшлоод байна л та. Тэгээд одоо ямар ч гэсэн ингээд цастай эдээ ингээд тариалан зүтгээл тариа ургуулсан тариагаа хурааж аваад авах гал зүтгэж ингээд манай гол одоо нэг 80% орцсон, одоо нэг жоохон талбай бол тэгээ тэрийг амарсан хураагаал явж байна да. Ер нь энэ жилийн тухайд танайхан хичнээн гад үндэсний улаан буудай тариалав? Манай энэ жил яг бол 2500 гад, 500 гаруй гад үндэсний улаан буудай тарьсан. 400 орчим гад ногоон дижил тарьсан байна. Бороо хур багтаагаас гадна тэр дулааны температурын юу их хадалтай, их олон олон хоногийн талтай тийм үед л тариагаа ургуулаад хурааж авч ин да. Цас ер нь эзэнс ингээд ороод жумуулаараа бас нэлээд орцсон биш. Тэгэхээр хүүтэн байж таа энэ тийм ээ. Тэ, одоо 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 танайхан чинь ерөөсөө ингээд бүр нэлээд яваал байж тээ, тийм ээ. Тэ, явна. Явах уу? А ер нь бол одоо энэ явж болохгүй болтол явна л та. Тий. Энэ ямар ч нэг манай хүмүүс одоо бол нэг 2 цаг ирээдээ явж байгаа, тэгэл аргагүй зогсон л та. Хариу ингэсэж байгаа нэг жоо шуураа зогс өнгөрчих юм бол явна шүү дээ. Явна. Ер нь ингээд тогтоод хэмжээтэй ороод ирүүлж одоо явж болохгүй байл л та. Та бол одоо бас өөрөө агроном ч юм, иймэрхүү одоо бас нэг юм цаг үеийн юм хүн биш гэдэг бол одоо бас За, би ч одоо яг 20 жил болж байгаад одоо яг юм яг бүр тариагаа нам засан даруулсан жилүүд байлаа. Би одоо Сэлэнгэд ажиллаж байхдаа бол одоо 2 3 жуудаа тариагаа нам засан даруулж байлаа. Энд би одоо 6 жил гаруй ажиллаж тэгээд энд бас 2 3 жилийн өмнө бас ингэж тариагаа даруулж байсан. Тариаланж бид яах вэ? Тэгээд нөгөөдгөө хүлээн, тэгээд цагаагаар магаар энэ харж байгаа. Тэгэл цаас ханзалсны дараа, хайсны дараа тэгэл тариагаа хурааж авна шүү дээ. Авамч байсан. За, энэ жил ерөнхийдөө Монгол орны тариалангийн гол бүс нутгуудаар нэлээд гантай. За, тэр дундаа Хинтийн зарим нутгаар бол одоо бас жоохон тариа мөндөр цохиулсан гэдэг нэлээд өндөр хүнд цаг үеийг одоо манай тариаланчид туулж гараад ингээд нэг намрыг ингээд үдэж байна. Тэгэхээр Өмнө Дэлгэрийн нутгаар энэ жил ер нь зун зуншлага ямар болов, тийм ээ? Бас л яг шиг нэлээд ганд уу? Ганцны хувьд бол ган болсон. Гэхдээ Төв Сэлэнгийн нутгууд тийм үргэлжилсэн одоо тэр 2 сарын 60 хоногийн ч юм уу тийм юм бол одоо манай хинтээ харьцангуй гайгүй. Ер нь бол 32 хоног бол бороо ороогүй. Тэр 32 хоногийн чи одоо нэг 14 5 хоног нь 30 градусаас дээш халалттай. 31 2 хоног л бороогүй байж байгаа, тэр нэг бороо орсон хгүй 7 сарын 2-нд. А Төв Сэлэнгчин бол тэгэл бүр 7 сардаа бас бороогүй гэдэг. Тэр бол ерөнхийдөө гайхтар гамшиг болсон гаралтай. Манай энд бол харьцангуй тэр ган бол гайгүй. Гэхдээ ган бол болсон. Ургацд нөлөөсөө нөлөөс. Ямар ч нэг гагийн ургац бол энэ чинь толгой жижигрэн тий. Тэр яг үр зутгалтын үед юм уу, тэгээд яг төрөв үүсэх юм уу тэр халуун таарсан учраас манай толгой зутгалт жоохон бага болоод нэг төрөнд өрийн тоо багасаад, тэгээд гагийн ургац ямар ч нэг 2-оос нэг 3 центр авах хэрэгтэй байсан бол тэр нь буусан. За, зарим нэг сайн талбайгаас одоо жишээлбэл энэ талбайгаас 20 20 центр авч ил 19 20. Компани хувьд нэг гагийн дундч нэг 12 центртэй буух. Ер нь бол гам хэрвээ болоогүй сайхан тэр цаг хугацаанд бороо орсон бол нэг 15 6 центртэй буучгаар сайхан зум байлаа л да. Тэгээ гол нь одоо энэ өргөжсөн ганг гарахын тулд бид нар чинь энэ нэмэлт бордоонууд одоо ургамлаар өгдөг, давчаар өгдөг нэмэлт бордоонуудыг хэрэглэлээ л дээ. За, жишээлбэл Биогондрог компани биогуматан Тэ биогүм гэдэг одоо тэр бактерийн гаралтай бордоонуудыг яг тэр гангийн үеэр затсны үрчинд л одоо манай компани тариалан энэ жилийн ганд одоо харьцангуй эрсдэл багатай гарч ирлээ л дээ. Хинтээ аймаг бол өөрөө ерөнхийдөө бас тал хэргийн бүс нутаг ингээд орчиж байгаа тийм ээ хангаа. Тий. Тэгэхээр энэ бүс нутагт яг ямар сортын үр ер нь зохиж байна? За би ч одоо энд маш олон төрлийн үр сортын үр тариалж үзлээ. Одоо Алтайскийн 325, Алтай 70, Дархан 144, Литр 80, Юнон гэдэг тий. Тэгээд юу Борецкий Остиция гэдэг. Манайх энэ жил бол литр 80 хвчлэн байгаа. Литр 80, Алтайскийн 325, Алтай 70 гэдэг ингээд сортуудаас ер нь гайгүй яг нэг юм жигдгүү ургац өгж байгаа бол энэ литр 80 гэдэг сорт л байна л да. Одоо Ноднолонгоос Оросоос Монголд орж иж нутагсаж байгаа сорт юм байна. Тэгээ энэ литр 80 сорт бол арай гайгүй ургац өндөртэй юм байна. Тэгээ манай энэ Хинтээ аймагч өөрөө нэг талд хэрийн жоохон тэгээ далайн зүсэн сөндөрлөг 1100 тэгээд тийм болохоор хөрсний үржил шимийн хувьд бол одоо төв сэлэнгийг хөрснөөс бол арай л нэг чадвар муутай хөрс байхад. Тэгээд энэ чинь бас нэг үрийн норм мором те их бага хэмжээтэй их тэгээд нэг арай өөр технологиор явж байна л да би. Яг сэлэнг шиг технологиор явбал бас ганд их амархан орчих гээд байна. Тэгээд яг энд зориулсан нэг өрийн норм арай бага ч юм уу. Тэгээ нэг гад одоо нэг 3 сая ширхэг мөрхгээр тарих. Тэр нь одоо манай тариаланчдын хэлж байгаагаар бол нэг 110-аас 120 кг юм да. Сэлэнгэд бол 140-ээс 160 кг-аар хийдэж таа. Тэр хийж л. Манай энд бол одоо гад дутамж нэг 40-өөс 30-аас 40 кг бага хийж ээж одоо энэ гам манг элдв янзын байгалийн давжгүй хүчин зүйлийг давж яана л та. Ерөнхийдөө энэ Хинтийн бүс өслөөр нутаг бол одоо төвийн бүсээ бодвол хөрсний үржил шин бол одоо бас тийм сайн биш байна гэдэг гэж байгаа тийм. Тэгэхээр та бол одоо өөрөө мэрэгжлийн агроном хүн байна. Тэгэхээр энэ хөрсний үржил шимийг одоо дээшлүүлэх, сайжруулах талын ажлуудыг одоо яаж хийж байна энэ нутгийн тариаланчид. Энэ дээр та бас өөрөө мэрэгжлийн хүний хувьд ер нь голлож ер нь ямар зөвлөгөө өгч байна? За би бол хөрсний үржил шимийг юу одоо дээшлүүлэх тал дээр ямар ч нэг бордоо тий эрдэс бордоо болон органик бордоонууд бол хэрэглүүл одоо зүгээр байна гэж зөвлөгөө өгч байгаа. Тэгээд манай эдгээр тариаланчид ихэнх нь эрдэс бордоо гэж одоо тэгээд нэмэлт бордоонууд шингэн тий комат мумат гэл янз бүрийн нэмэлтээр хэрэглэж байна л та. Тэгээд био бордоонууд одоо Монгол улс хамгийн ойрхон өхрийн бууцтай. Тэгээ малын бууцтай. Малын бууц чинь хэрэглэхийг эхлэр чи одоо асар их хэмжээгээр орно. Тийм учраас одоо нэг гад 25-аас 40 тонн шүү дээ. Тэгэхээр чи одоо ингээд хэдэн зуун гад тийм их бууцууд хэдийн мал ихтэйсэн тийм их бууз байхгүй. Тэр буузыг авчирч ирж талбай дээр жигдэн цацна гэдэг чи бас их хөрөнгө гарна. Тэгээ тэр тариаланчид бол одоо тэр эдийн засгийн тэр юм бол дийлэхгүй болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр би одоо жишээлбэл манайх чинь ингээд нэг 400 гоо тойруулаад 4000 мод тарьж байна. Тэгээд энэ сүрлэн хувцлтыг бол тогтоохын тулд хашаа бариад өвөл зөнгө мал оруулахгүй байна. Тэгээд тэр мод тарьдаг нь одоо хөрсийг салхины илэгдэлд оруулахгүй тулд одоо салхийн хаалт хийж өгч байгаа байхгүй юу. За ингээд иймэрхүү аргаар нэг 5-аас 10 жил яах юм бол өрнөхөө үржил шим дээшлэхээс гадна одоо байгаа үржил шим хадгалаад одоо энэ талбайг чинь цаашид одоо 100, 200, 300 жил ашиглах боломжтой болчиход байгаа. Яг энэ одоо маягаар ингээд уламжлалт технологиороо ч юм уу хөрсөө хамгаалахгүй бол одоо энэ үржил чинь 50 жилийн дараа ихэд үржил шимшиг чинь тэг болох гэдэг. Тэгээд ямар ч тариа орохгүй шүү дээ. Өөр хойчтой тэр үржил шимгөө газар үлдэх гэдэг шүү дээ. Тийм учраас одооноос ингээд тэр ойн зурус гэдэг юм их байгуулж байна. Ааха. Тэгээд энэ сүрлийг бол болж игэл одоо энэ хэрчиж талбайдаа үлдээх хэрэгтэй байна. А 3 дугаарт бол одоо энэ малчтайгаа ойрын малчтай тариаланчид хоорондоо их ярилж тохиролцоод учраа ололцоо тэгээд ингээд хашаа битээ эвдэгтэй малаа битээ орвол Өвөлжтэй орвол ингээд ийм ингээд малчтайгаа их тохиролцоо хийж байна. Тэгээ харьцангуй манай энэ хавийн энэ Яргатын арын малчтууд их ухамсартай. Ер нь бол их хашаа маш эвдэж мал залаа зөвшөөрлгүй бол оруулахгүй шүү. Тиймэрхүү л нэг юмнууд зөвлөж байна доо. Тэрнээс гадна бас нэг миний зүгээр бодоод байгаа нэг юу байдаг. Би малчтыг бол хэлдэг байхгүй. Та нар биднийг хашаа барих тусам л 10 20 м ингээд илүү бариулаач ээ, тэ. Та нарын бэлчээрийн зүйл анги чинь хомс баг болоод байгаа. Тийм учраас энэ бидний хашаан дотор малч орохгүй учраас аливаа ургамлын үр салхиар лард юм аа. Тэгээ бидний тороо хашаа барьж байгаа. Тийм учраас энд байгаа хашаан дотор байгаа ургасан ургамал чинь салхиар хийсээ та нарын бэлчээрт ингээд бэлчээрийн зүйл анги чинь ингээд нэмэгдээд хомсдохгүй олон болох юм аа. Тийм учраас та нар бидний хашааг эвдэхийн оронд харин ийшээ дахиад 10 м сунгаач ээ. Тэр 10 м газар чинь хэдэн зуун мянган ургамал ургана. Тэр зүүрээ цэцгээр хэдэн сая ширхэг үр цалаа зөвхөн та нарын бэлчээр чинь одоо та нар малд хэрэгтэй янз бүрийн сайн ургамлууд гарна шүү дээ гэж бас энэ их малчтад ингээ ойлголт өгөхгүй. Тэгээ тэр тал манай малчид бол их дэмждэг бас байна. Сүүлийн үед бол тэгэлтэн шүлэг гэдэг их ярьж байна. За зарим аж ахуйн нэгжүүд эхнээсээ бас ингэ нэвтрээд орж явах шиг байна, тийм ээ. Тэгэхээр тэр бол нэг талдаа бол одоо хөрс өндөхгүй. За түрүүний таны ярьдсан одоо энэ сүрлэн хучлах үүсгээд хөрсөл одоо хамгаалах юм нэг давуу технологи юм аа гэж ярьж байгаа. Тэгэхээр яг энэ технологи руу одоо ингээд бүгд яваад орчих ихээр өнөөдөр бас тэр болгон орж чадахгүй бол байгаад байгаа харагдаад байна л. За тэр болгон орж чадахгүй гэсэн ингээд одоо жишээлбэл 4000 3000 гаатай айлууд бол одоо тэр технологи руу ороход техник шинжилт хийж байгаа шүү дээ. 1000 1000 га доторх айлууд бол тийм өндөр өндөд тэр бум гарангийн техник авчиад 5 500 тарихаас 500 га тавьсан юуны ашгаар хизээ тэр бумын техникүүдийн хүртгийг дуудлах юм байна те. Тэгэл тэр чинь дандаа гадаадын дийлэр өнүүдээр орж байгаа учраас нөгөө нэг дандаа доллараар ирдэг. Тэгээ доллар чинь манай Монголд бол хэцүү. Нэг жилийн дараа 1000 гарч өссөн байхыг мэдгүй. Тэгээд тийм учраас нэг газраас баг гагаас авч байгаа тэр ашигаас чинь тэр өндөр үнэтэй техник төлж чадахгүй байгаад байгаа байхгүй юу. А тийм учраас энэ болж игэл одоо тэгэл энэ өөрсдөө хийж чадах ихлэ арга хэмжээнүүдээ авчиж гавийн ургацыг нэмэгдүүлж тэр сайхан гадаад одоо тэр технологи тогтсон техникүүдийг авна шүү дээ. А зөв том том компаниуд шууд ороод тийм технологи руу орж ийн л да. Тэгэхээр миний бодлоор бол нэг юм байна да. Манай Монгол улс яг Канада, Америкийн том том техникүүдийг авчирч байна. Канада, Америкууд бол ер нь яг манай шиг бас юм ингээ салхитай ийм тал хэрэгэл гэдэг юм л. Тэр чинь миний зүгээр олж сонссноор бол нэг 5 6 саяын хор их сайтай байхгүй юу. Манайх ч юм болохоор ихэнх хор нь 8 9 сард ордог. Яг ингээ зөрж ороод байдаг. Тэгэхээр чин тэр яг 5 сард ингээ бороо орохгүй байж яг тарилт эхлэхээр чин тэр чинь ингээ зүсэд тарьдаг. Тиймээс газрын өнгөс маш хатуу байдаг. Тэгээ манай энэ компаниуд ихэнх нь Орос техниктэй байдаг. Ингээ хавж тарьдаг юм бол тэр хатуу газар чинь техникүүд нь тохирч өгөхгүй, орж өгөхгүй байхгүй. А энэ сүүлийн үе чинь цантай зүсэд тарьдаг болохоор тэд нар бол болоод байдаг. Тэгэхээр чин тэр лөө ингээ бүх аж ахуйн нэгжүүд ороход бас хүндрэлтэй л байна. Жишээлбэл одоо өрөө аж ахуйнууд байгаа л да энэ тэнд. Тэр бол нийт Монгол нутгийн өрийг бол хангаж чадахгүй. Тэ? Одоо жишээлбэл Төв аймгийн нэг хэдэн аж ахуйнууд өрөө аж ахуйнууд байна. Тэр нь тэр аваал хангаж шүү дээ. Сэлэнгийнх бас тэр аваал хангаж байна. Манай энтэд ингээд өрөө аж ахуй ганц нэг байгаа. Тэгээд тэр нь болохоор ингээд гантаа жилч юм янз бүрийн бохор уурахгүй. Тийм учраас нэг бусд аж ахуйнууд өрөө хангаж. Тийм учраас бид нар чинь ингээд эсвэл төв юмнуудаас очиж өрөө авна. Бидэрт олдохгүй. Тэгэхээр ингээ Оросоос үнэтэй өр авах хэрэгтэй. Ялангуяа маань Зүг аймагуд чинь Төв Сэлэнг шиг гавийн ургац өндөр биш нэг гавийн дунд нь 10 центр л юм. Бага шүү дээ нөхөр чинь. 10 центр ургацсан өндөр үнээр өр авна. Тэр тийм талаасаа тэгэл тэр өрийн бодлого гэдэг юм алдчихад байгаа. А өрийн аж ахуйнуудыг бол улсаас нь ч юм мэргэжлийн байгууллагаас маш сайн дэмжиж хэрэгтэй. Тэ тэр тэгэхгүй бол тэр болонд маш их өндөр зардал гарна шүү дээ өрийн аж ахуй чинь. Яагаад гэвэл ингээл 50 гад нэг сорт тарилаа тэнд нэг л кам байх хэрэгтэй байхгүй. Одоо энэ жишээлбэл литр 80-ыг тарьсан байж байгаа литр 80-ыг хураасан компаниар 325 хураасан тэгэл холилдсон байгаа байхгүй. Тэ тийм учраас ингээд тэр үр гэдэг юм чинь 500 500 гагаар нь тарьж чадахгүй шүү дээ. Тэгэхээр ядаж техникийн хүчин чадал нь ингээд байж ах хэрэгтэй байхгүй. Тэр 10 төрлийн үр үржүүлэх гэхэд 10 компани авах гэж байхгүй шүү дээ. Хүү аж ахуй чинь. Тэгмүү учраас манай нэг үрийн цэвэршилт үрийн байхгүй болчиход байгаа. Ямар ч үрийн аж ахуйд 10 компани 10 сорт тарил 10 компани байхгүй шүү дээ. Тэгээд өсөөл 10 сорт ч 2 компани авна. Тэгээд тэр компани хичнээн цэвэрлэлээ ихэд тэнд нэг компани дотор бол хэдэн зуун ширхэг үр үлддэг л байхгүй. За тэрийг хойдон гараад нэг тарина, хоёрдугаар тэгээд хоёрдугаар ир бурдугчсаа л хоёрдугаар өрөө зархаас орох байхгүй. Тэгэл аж ахуйн яг тийм байхгүй юм чинь. Тийм учраас тэгэл Оросоос очиж л авна. Одоо манай жишээлбэл энэ жил бүх будаага зараад одоо Оросоос литр 80 ч юм уу үр олно гэж байж байгаа. Тэгээ одоо Монголоос дотоодоос үр олдохгүй юм чинь. Үрийн аж ахуйнуудыг одоо бүсчилж байгуулах гал улны мэрэгдэл ах шиг. Яг тэгээд хийж хэрэглүүлж хэрэгжээд явж байгаа юм бас харагдахгүй л ах шиг. Гэхдээ яг тэр өрөө аж ахуйнуудыг ер нь хийж хэрэгжүүлж өөр хувийн аж ахуйнуудыг бас болно ч дуулна. Гэхдээ улс ямар нэгэн байдлаар дэмжихгүй бол ямар ч аж ахуйн нэгч одоо би 5 төрлийн сорт тарихад 5 компанитай байх хэрэгтэй байхгүй. 5 өрлөгчтэй байх хэрэгтэй. Аль нэг хэмжээний байгууллага одоо хариуцуулдаг ч юм уу яадаг ч юм те. Тийм байх хэрэгтэй. Өрөө аж ахуй чааш чистий сайн хөгжинэ гэдэгт бол би ойрын нэг 10 жилд бол өрөө дэмжихгүй төгжихгүй байх гэж байна. Тэ? Манайхаа Оросоос өрөө зөөдгөрөө л зөөд. Манайх ер нь бас байгалыг бол одоо хараад тавьж одоо яаж ч болох юм да тийм ээ. Тэгэхээр байгалаас гадна ер нь энэ тариаланчид жил болгонд одоо ургацсан ингээл газар газар одоо өөр өөр болоод ингээл технологид жоож алдаад өгдөг юм уу, өрн үр сонгох, буруу үр сонгоод өгдөг юм уу гэл ингээл янз янзын юм байхад ах шиг санагдав. Авч байгаа ургацаас нь харахаар. Тэгэхээр энэ ер нь зүгээр нийтлэг алдаа зүгээр байгаад юм тааж зүгээр мэргэжлийн агроном хүмүүст юу гэж боддог? Та бол одоо Улаан цэцлэг гэдэг газар тариалангийн нутгуудаар бол одоо бас яг хэцүү. Тийм. За нийтлэг алдаа гэвэл нэг номерт яхаа мэргэжлийн агрономууд хомсдож байна. Дотмог байна аж ахуйн гэж. Ер нь бол 1000-аас доош гата талбайтай аж ахуйн гэж бол агроном байна. Тэгээд нэг том юм тэр байна тий. Тэгээд одоо энэ жил би агрономс энэ жил ингээд жоохон алдаа гаргасан байж бол тэрэн дээр анализ эргэж тэр алдаагаа засаад ингээд явах гэхээр яг нөгөө тэмдэглэсэн нөгөө агроном байж хэрэгтэй байхгүй. Хэдий яг нөгөө шинэ залуу агроном ч гэсэн тэмдэглэгээгээ дараа нь тэрийг уншаад дараа нь тэр алдаагаа хойдон жилдээ засаад ингээд явна шүү. А түүнээс тэр тариалан ч хүн бол тийм тэмдэглэгээ байхгүй. Хойдон жил бас энэ жил гаргасан алдаагаа эргэж жилд бас давтаад байгаа байхгүй. Тийм нэг алдаанууд заримдаа харагдчихэдэг. Тохирохгүй техниктэй байж одоо тэр бас жишээлбэл хинтээ дэрт тарьж юм уу тэг технологи ч юм те. Тэгээ өөрийнх нь техник тохирохгүй байхад хүнийг дагаж ингээд тэг технологиор ороод байгаа байхгүй. Тэр өөр ямар техник вэ тэрэндээ өөрийнх нь техник зориулсан технологи боловсруул тарих хэрэгтэй. Тэгэхгүй авч энэ чинь одоо юу гэдэг зүсэл тарьдаг өрлөгчтэй байж тэр цантаас илэрх гэдэг тэг технологиор орчих юм нөө сэлэх нь болохгүй байхгүй. Тэр өрлөгч нь. Тийм учраас тэр хүнд өөрөөж болохгүй. Чи өөр өөрийнх нь гар тарин зориулсан өөр технологи боловсруул. Тийм учраас тэр аж ахуйн заавал агрономтой байх хэрэгтэй. Одоо жишээлбэл би лабор дээр тэм тэг технологи руу орохгүй байхгүй. Яг л надад тийм төсдөг өглөгч байхгүй учраас хэзээ ч би юг сонгохгүй болчиход байгаа байхгүй. Тэгээ тэр алдаануудыг жоохон засчих юм бол тэгээд ер нь бол 30% хүний оролцоо 70% байгаль шүү дээ. Газар дээр л. Тэгээ 30%-ийн хүний хийх ёстой юм хийчих юм бол ямар ч гэсэн нэг 8-аас 10 центр бариад байна шүү дээ. Тэгээ байгаль сайхан бохон бэлтгэл 15% болоо явчих байхгүй. Ганцхан болдгүй юм чинь өндөр байхгүй. Тэр бол одоо хинээс хамаарахгүй гамшиг байхгүй. А бусдыг бол тэгээд аргалах юм боломж байна шүү дээ. Тий. За баярлалаа. За. За бид энэ удаа Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сумд газар тариалан эрхэлдэг Агри Импекс компани ерөнхий агроном Тамиртай ярилцлаа.